Өнөөдөр бид бол энэ 2015 оны 12 сарын 3-нд батлагдсан эрүүгийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж байгаа гэдгийг бид нар бас ойлгох ёстой. Бид бол шинжилсэн найруулга оруулж ирээд байгаа бол байхгүй. Тийм учраас өнөөдрийн энэ нэмэлт өөрчлөлт бол нийтдээ нэг 315 заалтад өөрчлөлт орж байгаа, нэг 69 заалтыг нэмэх буюу 50% дээр хүрэхгүй ийм нэмэлт өөрчлөлтийн хуулийн төсөл орж ирж байгаа. А сая бас тэр бүрд орж гүшүү хэлж байна. Энэ бол бантан болцсон хууль шүү гэж. 2015 оны 12 сарын 3-нд батлагдсан өмнөх парламентын үед тэр Тэмүүжин нарын гишүүдийн санаачилсан эрүүгийн хууль чинь жинхэнэ бантан байсан юм байна. Тэр бантанг нь энэ удаа нэг гурилтай шүл болгох гээд оруулж ирж байгаа нь энэ нэмэлт өөрчлөлт нь багхгүй. Жинхэнэ бантан болцсон хууль чинь тэр өмнөх энэ 15 оны хууль чинь эрүүгийн эрхцүү уламжлалыг эвдэтсэн. Энэ чинь Монгол тогтцсон бас нэг эрүүгийн эрхчүүд дэг жайг гэж байна шүү дээ. Тэр дэг жайгуудын эвдэтсэн. 20 хайлын хугацааг 7 хоног болгоо хайцсан. Тэгээ 20 хайлын хугацааг 7 хоног болчих юм бол энэ шорон чи одоо яах юм бэ? Ачааллыг дийлэхгүй хэн болгон 7 хоногийн 20 хайл аваад явах юм уу? Эрүүгийн хуулийн үндсэн зарчмуудаа зөрчсөн. Төсөөдөө хэрэгжилж болохгүйгээ зарчим байхад дандаа төсөөдөө хэрэгжилсэн. Авилгын гэмт хэргийг бүр энэ 2015 оны эрүүгийн хуулиас хасаа хайцсан. Ийм л хуулийг оруулж ирсэн. Гэмт хэргийн ангиллыг нүртэл байхгүй болгоод өгсөн. Тэр ийм хуулийг өнөөдөр бас одоо нэмэлт өөрчлөлтөөр 50% нь хүрэхгүйгээр ингээд одоо нэмэлт өөрчлөлт хуулийн төсөл оруулж ирж байгаа. А гэхдээ бол би нэг зүйлд бол зарим гишүүдээ саналлыг байна. Энэ эрүүгийн хуулийн шинжилсэн найруулга энэ ирээдүйн 3-4 жил байх ёстой. А хэрвээ өнөөдрийн нэмэлт өөрчлөлтийг дэмжихгүйгээр ингээд явбал 7 сарын 1-ээс тэр өмнөх парламентын 15 оны хууль чи явлаа. Хууль чи хэрэгжээд явлаа. Үүний чи араас нь одоо өнөөдөр хэлц гисгэн шийдэж байгаа тэр эрүүгийн процесс, тэр зөрчлийн хэрэг хэн шийдвэрлэх хууль чинь араасны шүүхэн шийдвэр гүйцэтгэх хууль гэдээ олон хуулиуд гарах ёстой шүү дээ. Шинэ гэмт хэргийн төрлүүд хүртэл бий болсон, бэлтгэл нь хийгдээгүй, судалгаа таниулга нь хийгдээгүй. Өнөөдөр нэг зүйлийг бид нар бодох ёстой. Өнөөдөр 20 ангид яг энэ хуулийг гарах хугацааг хоног тоолоо хүлээж байгаа олон хүмүүс байна. Олон хүмүүс байна. Энэ бол дураараа судлыг гэж буцаагаад байх тийм хууль биш. Эрүүгийн хууль бол хүний амьнаас амьдрал авахтай холбоотой асуудал. Нийтлэг эрх ашигыг хамгаалж байгаа хууль. Тийм учраас өнөөдөр анхны хэлэлцүүлгийг хийгээд энэ анхны хэлэлцүүлгээс харин дарааний завсарлагааны хугацаанд дахиж суугаад ингээд энэ хуулийгаа батлан гаргаад өнөөдрийн эрүүгийн процесс зөрчлийн хэрэг хин шийдвэрлэх хуулиудыг ч гэсэн ингээд хэлц гисгэн шийдэд ажлын хэсэг ажиллаад ингээд нэг одоо тэр жинхэнэ бантан болгоцсон хуулийг нь хэрэгж боломжтой болохгүй болохгүй. 2002 оны хуулийг олон хүмүүс бас шүүмжилдэг юм байлээ. Гэхдээ бол 2002 оны эрүүгийн хууль бол Монголын эрүүгийн эрхцүү уламжлалыг эвдээгүй ийм хууль байсан. Тийм учраас энэ дэг жаягтаа суурлаад энэ бүр одоо энэ чинь 61 оны тэр 86 оны эрүүгийн хууль байна. Эдгээр хуулиудыг бас эргэж харж агаад за ингээд тэр нөгөө нэгдэн орсон гэрээ конвенцуудад хүлээсэн үүргээ биелүүлсэн олон улсад бас хүлэн зөвшөөрөд хэм хэмжээг агуулсан ийм хуулийг гарах нь бол өнөөдөр гишүүдийн бол үүргээ. Тийм учраас өнөөдөр ажлын хэсэгт орж ажилласан гишүүд бол энэ дээр бас өөр өөрсдийнхөө саналыг нэгтгээд ингээд зарчмын зөрүүтэй саналуудаа ингээд оруулаад ирж байгаа. Тийм учраас энэ дээр байр сууриа илэрхийлээд ингээд юутач бол анхны хэлэлцүүлгээ ингээд хийгээд дуусгах нь зөв. А тэгээд дээрэс нь бас нэг зүйлийг хүсмээр байна. Өнөөдөр 2002 оны буюу одоо дагаж мөрдөгдөж байгаа хуулаа бас сая дүндэж анц гишүүний хэлдгээр хараа. Дээр саран гэрэл гишүүн үг хэлээ. Эрүүгийн хуулийн